Менди цугар, сан байсганда Көк Тэнгэрийн дуур байсан Көк толов та монголчууд. Улаанзалаа талимгнэр, Шинжаангийн аав ээж ах түнэр. Цугар мен сан байсганда. Бүр хуртаа, сэр салхитаа. Бөмбөгийн нуран гэвтэ халмиг тээгдэн. Бомбоц эцэгтэлгэрсэн. Сайхан цаг ирвэ тэгэд. Одоо энэ цаглаа сайхан мал хүч дарган авдаг. Өвс нугаа Көк харин байдаг. Хамгийн сайн цаг болж байна. Одоо тэгээд халмиг тээгэн тадан дүзүүлж яавдэн. Гэдэг гарч ирээд сайхан агаард хөвсөн сайхан салхинд амсгалуулад. Гэдэг сугаад. Сайхан байна аа, халмиг тээг сайхан байна. Chili.